냥. 아시고데 우드리 호. 딤 딤이치. 버흐르 봉부트가 하치네. 난친 즌도 얼음 냠 바가그 미트후. 야브지 가라 우가차 데르. 하르다. 비 우가치그슨 슈. 나 이니 참드. 배츠 배츠. 다히아드 가라 우가차 데르. 유 너호만 올 냠타 기주. 미티치. 해도 이르고대도 다히아도 산노 딤딤이치 치 야가 돌세 가라 부글 우든 으로 우든 우가다시디 냥 냥 기히 기들 바이꾸 준비두 바이가 즈웨르 기들 마시 지치꾸 우치라스 도름 바이꾸 올 하라그드구 임 딤딤이치 하위치 우런 도름 바이가 시디 бүгдээрээ нянгуудыг харцгаа. Ним бол маш бүр маш жижигхэн амьд биш юм. Тийм учраас бид харж чаддаггүй. Гэхдээ тэд хаасаагүй байдаг. Газар, усанд, агаарт ер нь бүхэл зүйл дээр бүр бид нар дээр ч гэсэн байдаг. Тэдний зарим нь сүүл эсвэл тэмтрүүлийн тосломж тагаар хөдөлдөг. Ихэнх нянгууд хоргоо байдаг. Гэхдээ аюултай нянгууд ч бий. Хэрвээ тэд ам хамраар дамжин хүний биед орвол хоол эсвэл гидэс өвдөн. Дахиад жоохон эргүүлдэ. Загс. Харин одоо хараарай. Аймар юм. Алё алё би харъя л та. Хүй. Ямар аймар юм би? Тэгэхээр миний гарын дээр ч ийм янгууд байгаа гэж үү? Өөр ян гэж би гараа угаасан шүү дээ. Бүр 7 удаа савандаж уу? Савандахгүй л дээ. Савандахгүйгээр нянгийг устгаж чадахгүй. Тэгвэл ямар саван сайн бэ? Хоёулаа бактерийн эсрэг саван болохоор бактерийг маш сайн устгадаг гэсэн үг. Нянгийн эсрэг нөлөөлөх үү? Тэгэлгүй яах вэ? Бактери гэдэг чинь нянгийн нэг төрөл шүү дээ. Сайн угаагаарай. Дим димич надаа шингэн савангаас л доо би ч гэсэн гараа угаамаарай. Сайн байна. Үргэлжлүүлээд агараа. Тийм ээ, бид цэвэрхэн боллоо. Явж тоглоом илүүлээ. Тгий. Хүй, гэхдээ дээр нь юм байгаа штий. Бөмбөн дээр ч бас яах вэ? Тэгвэл бүх өрөөгөө самтай усаар цэвэрлэе. Тих. Тгий. Хүрээлээд сая сая үл үзэгдэх нянгууд байдаг. Тэр дунд өвчин үүсгэх нянгууд ч байгаа. Энгийн дөрмүүдийг сахиж чадах юм бол нянгууд тийм ч аюултай биш. Хүнс ногоог угааж хэрэглэх, гэр орноо тогтмол цэвэрлэх, гараа өдөр болгон сайтар савандаж угаах, бактерийн эсрэг савангаар угаавал бүр сайн. Бактерийн эсрэг савна нь угаасны дараач олон цагийн дотор хамгаалдаг. Гарыг цэвэрхэн болохоос гадна нянг өсөж үрчхээс сэргийлнэ. Нянгуудын дунд ашигт нянгууд ч бас байгаа. Зарим бактери сүүг, тарг арс болгодог бол зарим нь ус цэвэрлэхэд ашиглагддаг. Хүний бие дотор ч гэсэн олон ашигт бактери байдаг. Тэдгээр нь хоол боловсруулахад тусалдаг байна. Ноолик, чи юу гэж бодож байна? Саван дээр өөр дээр нь юм байгаа болов? Мэдхгүй. Гэхдээ яасан ч гэсэн угаачих. Та нар юу хийгээд байгаа юм бэ? Саван гуугаж байл. Саван гаруу? Дээр нь юм байхгүй тул ч үдээ. Ястаа нэрэ. Хөвгүүдээ, бүх нэг устгах гэдэг боломжгүй шттэ. Бас тэг шаарлахч байхгүй. Харин хорт бактериас өөрийгөө зөв хамгаалах хэрэгтэй. Бактери? Най. Дим димич? Алуу би чиний өрөөг цэвэрлэе гэсэн чинь харин би бүгдийг угаачихсан. Ястаа мундаг. Ширээ хүртэл гялалцаж байна. Энд ямар цэвэрхэн болчихов вэ? Сайн байна. Чи яагаад вэ? Яагаад ч үгүй. Өвдчихсэн юм уу? Үгүй ээ. Минийхөө
Чи үнэхээр сайн байна. Гэхдээ хит төвчрэх хэрэггүй. Ойлгосон уу? Ойлголоо. Харин чи би юу гэж савангаар эд зүйлс биш гараа угаах хэрэгтэйг ойлгосон уу? Ойлгосон. Тийм ээ. Та нар бактерийн эсрэг тэмцэгчд шүү.